Хөрлийн дарга эрх мөгшүүдээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 4-р хэсэг. Монгол Улсын их хурлын чуулганы уралдаан нэгэн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-р хэсэг заасны дагуу Монгол Улсын их хурлын 2023 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг төрийн байгуулалтын байнгын хороноос боловсруулж 2023 оны 7 сарын 5-ны өдрийн байнгын хорооны хуралдаанаараа хэлцлээ. Төрийн байгуулалтын байнгын хороо намын бүлэг байнгын хороо хууль санаачилтын саналыг үндэслэн дараагийн ээлж чуулгаар хэлцэх асуудлын талаарх Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулах нэгдсэн хуралдаанд оруулж хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар батлах зохицуулалтын дагуу байнгын хорооноос 51 Монгол Улсын засгийн газраас 106 Улсын их хурлт Монгол Ардын намын бүлгээс 27 Арчилсан намын бүлгээс 27 Улсын их хурлын гишүүнээс 2 санал ирсэн бөгөөд давхарцсан тоогоор нийт 213 хууль тогтоолын саналыг авч хэлцсэн. Монгол Улсын их хурлын 2023 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтүүд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын 2020 оны 2 дугаар тогтоол Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын 2021 оны 12 дугаар тогтоол шин сэргэлтийн бодлого батлах тухай Улсын их хурлын 2021 оны 106 дугаар тогтоол Монгол Улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын 23 оны 44 дугаар тогтоол болон батлах хугацаагийн хууль тусгайлан заасан хууль тогтоолын төслүүдийг тусгах зарчмыг баримтлан хэлцэж асуудлын жагсаалтанд нийтдээ 62 хууль тогтоолын төслийг тусгахын тавхан тараасан байгаа. Мөн хилцүүлгийн шатанд байгаа болон Монгол Улсын их хурлын 23 оны намрын ээлж чуулганаар хэлцэх бод асуудлын жагсаалтанд ороогүй хууль тогтоолын төсөл өргөн мэдүүлвэл хэлцэх асуудлын дараалд оруулах асуудлыг тухай бүрд нь Монгол Улсын их хурлын чуулганы уралдаан нэгэн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 17 дахь хэсэг заасны дагуу шийдвэрлэхээр Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын 20 оны 2 дугаар тогтоол Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болох үндсэн чиглэлд батлах тухай Улсын их хурлын 2021 оны 12 дугаар тогтоол туссан хууль тогтоомжийн төслүүдийг их хурлд өргөн мэдүүлж хэлцүүлэхийг Монгол Улсын засгийн газарт даалгахаар зохицуулсан болно. Монгол Улсын их хурлын 23 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын 23 оны намрын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн тогтоолын төслийг бас баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.